Багш нь таандрыг өнөөдөр хоёр баг болно. Гүн удаа. Дөрөлээ. Учрал хан хөө. Хоёр үнсээч. Мандах. Найзалгүй. Гурав. Үнсээч. За, та гурав нэг багш шүү. Заяа. Нөө. За. Ингүү нэ. Нөө. Гүтэн хорох. За, та гурав нэг багш шүү. За. За. За, тоглоомынхоо. Тоглоомынхоо дүрмийг танилцуулъя. За, хамар дээрээ халбаг тогтоодыг тэмцээ явна. Нэг найз нь энэ дээр үлдэнэ. Хоёр найз нь тэнд хүлээж байна. Ойлгосоо? За, тэгэхээр намайг зааж өгч дуус хүртэл анхааралтай сонсно. За, ханхүү найз нь энд хүлээж яхад мандах. Учрал хоёр. За, эндээс эхлээд тэр дугуй хүртэл явна. Одоо яаж явахын зааж өгөө хүүхдүүдэд хараарай. Халбагны энэ хонхорхой хэсэг байна шүү дээ, тэ? Тэрэг энэ хамар дээр ингэж тогтооно. Айлгсан уу? Айлгсан. Энэ халбагыг хамар дээр ингэж тогтоогоод ингэж явсараад ингэж явсараад явж гэнэ үү? Аха. Ингээ ханхуудаа очиж гүн. Ханхуу хамар дээрээ тогтоогоод ингэ уруулаа гүч. Ингэж яваад ингэ тоторчих заяа. За. Тэгээ явар, явар. Чигээр яваа шүү. Яра яра яра. Ойл болох унгаахгүй. Унгаачаад унгаачих юм бол авна шүү. За. За ойлгоцно. Ойлгоцно. Хамар дээрээ тогтоож болохгүй учраас ингэж ухшуугаар ингэж тогтоохоор болсон шүү. За юу? За. За 1 2-ыг 3-аа и. Гараараа барихгүй. Гараараа барихгүй хагу. Гараараа барихгүй шүү. Гад ийсин. За. 1 2-ыг 3 гараараа барихгүй шүү. 3 онол 3 4 5. За, одоо одоохон дууслаа тэмцэнэ. Гараараа барихгүй шүү. Дээшээгээ тогтоогоор ингүнэ. 6 7 8 9 10. Оо, танай баг. За, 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 за. Хэдний баг аль үжээний төрөө? Дуусчихлааш. Манайх уу? За, энэ дөрөв хараараа багийнхаа. Манда. Гинч манай багш дээ. Гинч манай багш дээ тийм ээ. Багшаа хэн төргөж хэ? Тэ шиг өөрхөө баг руу төргөж өгнө шүү дээ. Яа нүдтэй. За, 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 ямар ч асан багтаа хүргээд ирчихсэн тийм ээ. За, за.